Яагийн одоо би нэг танараас нэг жижигхэн сорилт маягийн гэдэг юм уу те. Гоё хилэлцээр өгнөдөө. За энэ хилэлцүүлэг бохо. Тэгэхээр энэ хилэлцүүлэг маань юу байна гэхээр би нэг юм дээр блог дээрээ бичижсэн нэг залуу надад нэг юм хэлсэн. Тэгэхээр талаар те. Тэгээ дондог хүү нэгэн удаа залуу найзуудтай бүлт үсэрчээ. Би нэг сарын дараа 5000 доллартай болно гэвээ. Найзууд нь заа тэгээ яг өнөөдрөөс эхэлж нэг сарын дараа би энд ирнэ гэхэд чи 5000 доллар олсноо харуул гээд ярьцгааж гинэ. Тэрээр өөртөө сарын дотор 5000 доллар олно гэсэн зорилго тавив. Эхний өдөр гэртээ суугаад баахан бодов. За бай, цаанаас мөнгө олох вэ? Мэдээж би хулгай дээр юм хийхгүй, хууль зөрчихгүй болохоор энэ мөнгийг олоход хэцүү байна. За гэхдээ болно үстэ гэж явсаар эхний хэдэн өдрийн жирийн амьдрал хэмнэлээрээ үзв. Дондог дахин бодов. За бай, 10 хоног өнгөрчлөө. Миний гарт ямар ч мөнгө баригдсангүй. Ядаж байхад сургуулаа дүүргэсэн ч ажил байдаггүй. Ээ халаг гэж би яах гэж дургуй мэрэгчлээ сонгов. Би бас яагаад одоо хэрэг зорлохгүй хийд ими бүлт төсөрч амьдрч байна. Бас нэгэн өдөр өнгөрөө. Хөөхий дондог сүүлийн хэдэн өдрийг мөнгө олох нь байхгүй. Айдас стресс дунд үдсэн байна. Нэг сарын дараа битгий хэл нэгэн хэдэн жилийн дараач дондог 5000 доллар олоход бас л эргэлзээтэй. Дондог найзуудаа худлаа ярьсандаа бантаад өөртөө итгэж хэлэн ч уурчээ. Найзууд нь дондыг уучилсан боловч эцсүүд нь дондог өөрөө хинч биш болж хувирсанаа мэдэрчээ. За одоо миний асуух асуулт. Таны бодлоор дондог юун дээр алдаа гаргасан гэж бодож байна аа гэсэн асуулт. Дондог энэ яриага аюугаар. Бүх хажуудаа байна уу гэж байна. За. Санаач орж байгаа юм байна. Саяны дондгийн шин дээрээс хэлэх юм байна. Аа байна. Багшлаа байна хашгүй. Оо ашгүй. Йой. Окей. Окей. За. Саяны дондгийн юм дээр үр цайх хэлэх үрэгийн хэлсэн юм байгаа юм. Үрэ ямар ч төлөвлөгөө гаргаад үгээр амталт өгсөн. Яг зөв тийм багц. За дулмаа ойлголоо төлөвлөд өдөрт хэдэн төгрөг олъё гэж ч юм уу ямар нэгэн гэрч эрэлхийлүүгээр санаа зовоод байсан тэр өөрт нь дарамт ус яг зөв тийм гарц эрэлхийлэхгүй аа харин ч амласандаа хүрхийн тулд хийж эхэлсэн бол ядаж талыг нь олж болох байсан гайхалтай яг зөв тийм дулма бардам зам гаргасан юм чи юм чин биелүүлэхийг хичээгээд энэ хэцүү юм байна гэхдээ би зүгээр суугаагүй талыг нь олчглаа гэж бусдыг нь урайлаад явах. Аа яг зөв. Биелүүлэх боломжгүй 1000 доллар гэх мэтээр зориг тавих.
авах боломжгүй бол $1,000 гих мэтэр зорилго тавих хэрэгтэй байсан бах. Яг зөв. Тэ? Яг зөв. Ингэвэл би өөрийнхөө үн цэнийг алдахгүй байсан. Яг зөв. Тэгэхээр зорилго тодорхойлоход хүмүүсийн гаргадаг алдаа саяны 11 алдаанаас хідэн танарт ажиглагдсан. Хэд хэдэн юм дурдж байгаа ч тийм. За. Би одоо тэгвэл скрин шер хийгээд би өөрийнхөө зүгэлтийг жоохон үзүүлэх гэж байна. За. Дөрөв хийжсэн шүү дээ тийм. Дондог юун дээр алдаа гаргасан бэ гэдэг дээр. Зорилго тодорхойлоход гаргасан алдаа. Энэ гоё хилцүүлэг байна үү? Сонирхолтой байна тийм. Томтой байгаа ч тийм. Тэгэхээр Тэ. Юу маань томтой байхгүй юу? Тэгэхээр энэ шилдэг зүйл. За, энэ тэр би нөгөө дэлгэцээ яваа жоохон өөрийгөө бодлоочтой хайгаад байсан юм байна. Окей. За, тэгэхээр том тоо байгаа. За, харахгүй тэр ихма төрөө хэлжсэн шүү дээ. Хитрхи өөртөө хитрхи томдоод байгаа хогт мөнгө байхгүй хүн $50,000 гэдэг бигэнд одоо нэг сарын дотор олно гэдэг бол хулгай хийхгүй, утлаа ярихгүй тийм чинь баг нөгөө нэг ёс зүйд нь нийцэх хэмжээгээр бол боломжгүй байгаа байхгүй юу? За, хоёрдугаарт нь та нар хий бүгдээр үйлдэс хэрэгжүүлэх стратеги байхгүй, тактик байхгүй. Тэр маань юу вэ гэхээр нөгөө өрчилж өөрөө төлөвлөөгөө гаргасан зорилго байгаа байхгүй юу? Зүгээр яа, бардам амлалцсан. Амлалцсан үедээ амлалт нь ямар ч адалтаа суур байхгүй, төлөвлөгөө байхгүй тийм ээ. А тэгээд дараагийнх нь ихтгэл өнөмжлөлтэй зөрчилдөөнтэй өөрөө хийж чаддаг одоо би чадна гэдэг тийм ээ. Ихтгэл өнөмжлөлтэй одоо юу гэвэл хийж чаддаг уур чадвар нь тийм ээ. Одоо олж чадах мөнгөтөө нийцэхгүй байгаа байхгүй юу? За, хугацаанд хэрэгжүүлэх боломжгүй. Магадгүй одоо энэ $50,000-ыг түрүүн дулмаа ярьжсэн шүү дээ. Багыг ч гэсэн олох байсан. А тэгээд тэр хугацааг үргэлжлүүлээд одоо найз нартайгаа ярьж байгаа те $50,000-ш $1,000 болохоор тэгээд үргэлжлүүлээд цуглуулад юм хийсэн бол болох байсан шүү дээ, тий. За, дараагийнх нь мэдлэг туршлага уур чадвар дээр нь төшөглөөг өөрийнх нь боломж нөөцөндөө туурдаг үгжсэн шүү дээ, тий. Тэр чинь бас байгаа байхгүй юу? За, дараагийнх нь миний одоо юу гэдэг зүгөөс хармаар юм. Ментор юм уу, дасгалжуулагч уу байхгүй. Тэрний хүч чад яг энэ дээр үгүй байхгүй. Хичнээн хүн том сэтгэж болно. Гэхдээ том сэтгэх хэмжээний сэтгэхэд сэтгэлгээнд дээр хамгийн их нөлөөлж чаддаг хүмүүс ментор юм уу, дасгалжуулагч нар байдаг байхгүй. Хэдийн хэмжээний одоо сар $50,000-ыг олдог ментортой байсан болов те 5000 гэхийг л сар олдог те. Тийм хүнтэй одоо зэвцэж ажиллаж байгаа бол тэгэхээр дондог бол 5000-ыг олоход магадгүй өндөр байхгүй тий. Бид нэр заагаад өгч чинь яаж сэтгэвэл одоо тий 5000-ыг олох нөхцөл хаагуур яаж олох вэ гэдэг санаагаа олж авах үүсгэний ментор дасгалжуулагч нар туслаад өгсөн. Харин тэрний алинч дондог байгаа юм. За, дараагийнх нь юм нь болохоор бодхоос өөр биеэр алхам хийгээгүй. Түрүүн дулмаа яг хийчихсэн юу ч хийгээгүй санаа зовоод битээ суугаадсан. Тий. Тэгэхээр тэрнээс бас нэг шалтгаалж байна. За, тэгээд дараагийнх нь мөнгнөөс өөр өдөөлт байхгүй миний хэлж байгаа зүйлээс. Тэ? $50,000 гэж яриад байгаа бол шинэ мөнгөөр яах гэж байгаа, юу хийх гэж байгаа тий? Энийгээ дараа нь яах юм, ямар очилтаа би 50,000 болох хэвээр байна. Тэ? Ямар зоригтой би 50,000 болох гэж байгаа. Зүгээр найз нартаа батлах гэж л гарч ирээд байгаа байхгүй яг цагаас болоод. Тэрнээс биш, яг өөрийнх нь одоо $50,000 хэрэгцээ нь бас байхгүй байхгүй. Амьдрал дээр нь тий? Шаардлага байхгүй. Тэгэхээр тэрнээсээ шилгээд байгаа. Хэрвээ энэ залуу одоо жишээлбэл нэг өвчтэй хүүхдийг эдгээе $50,000 гэдэг нэг төсөл ажилуулад ингэж энэ хүүхдийг эдгээе гэдээ явсан бол $50,000-ыг аягүй болон хамгийн сангаас бий болгож олох байхгүй. Тэр нь байхгүй байгаа ш, тэр хүчтэй өдөөлт байхгүй байгаа. Тийм байгаа ч хүмүүсээ сонсч байна үү те. Тэр $50,000-ыг олох нь хэцүү болоод биш, хүн болгонд олох боломжууд байгаа. Хамгийн гол нь энэ хүний хувь өдөөлт нь байхгүй. Ямар учиртай $50,000? Заавал би өөрөө олох хэрэггүй шүү дээ. Өөр хүмүүсээс хандивч юм уу, эсвэл өөр төрлийн ямар ч ажлууд хийж яаж гаргаж ирж болох байхгүй тий? За, дараагийнх нь болохоор бусдад таалагдах гэж зорилгоо тодорхойлж байгаа нэг амлалт гэдэг утгаараа тий? Зөвхөн найз нартай зориулж амлалт болгосон болохоос биш, өөрийнх нь зүгээс болоод хийсэн өөрийнх нь сонголт байх биш. А тэгээ дараагийнх нь болохоор гадны нөлөөнд автаж амлалт хийсэн. Тий? $50,000 гэж яриад байгаа боловч яг үндэ өөрийнх нь бодоод юу байхгүй байхгүй.
зүгээс одоо шаардлага нь байхгүй. За, энэ хүм маягийн тодорхойлолтыг би гаргаж ирж байна. Та нар юу гэж бодож байна? Санаа оноогоо цуу. А тэгээд ийм байгаа байхгүй. Би нэг дондгийн энэ гаргасан албан дээр би нэг энийг тайлбарлаад үзүүлэх. Бусдаас шалтгаалах зорилго тодорхойлдог гэхлээр бид нар яг энэ бусдын нөлөөнд автаад өөртөө их хэл маань даах болчтой. Тэр нь хэлсэн шүү дээ. Тантан батар нь юм уу? Юу байгаа нь тодорхой биш. Тэ? Би яг юу хийж чаддгийг, юу хийж чадахгүй гэдэг нь огт байхгүй. Миний хийх юм. Тэ? Тэгэхээр гадны хүмүүсээс шалтгаалаад баахан юм өөрт нь орж ирээл, дайралд орж ирээл чи мөнгөтэй болохгүй болохгүй тэгвэл чихийн чушуул нь тэгний нэг юм гээд байгаа боловч би яг юу хийх дараа гэдэг юм байхгүй байгаа ч тийм. Тэгэхээр миний хяналтан дотор байж байгаа юм маань юу вэ? Миний хийх үйл, миний хийж чадах юм юу байгаа даа? Тэр нь тодорхой биш учраас бид нар стресстэй байгаа байхгүй юу? Тийм. Тэгэхээр бид нар өөртөөсөө гаргаж ярих юм маань гарч ирээгүй учраас өөртөө анхлаад түрүүхийн шоперч ярьжсэн тийм. Тэр нөгөө хүмүүсийн одоо нөлөөнд автаад өөрө бэлтгэл зориг байхгүй амлалт өгцөн тий өөрө зоригоо тодорхойлоогүй учраас өөрө тодорхойлцсон болвол юу хийх юм гэдэг өөрийнх нь санаанууд нь бууж өгчээд зориг нь гарчрах хэрэгтэй байхгүй тий тэгтэл тгийч чадаагүй зүгээр тоол яваад идэг өөр юм баг байхгүй болчиход байгаа шүү дээ тий яг надад тохиолдог бусдын нөлөөнд автах тэгээд өөрийгөө үнэ зүйлсийг мэддэг түүндээ ихтэй байх хэрэгтэй байх тий яг зөв